2-р бүлэг. Энэ өдрөөс 49 хоногийн өмнө. Налгар намрын зөөлн шаргал нарандор нээлттэй цонхоор сэвэл зөөр сэлхэн үй үй үлээж цонхны торон хөшгийг яран хөндийрүүлж цаана хин нэгэн дотгош чимээ анирдан боомт болсон нь эргэж намтна. Тасалгаанд төгсөн ер бус энэ цэнгэг агаар цээж төрөн орж ирэхийг мэдрэн ширээний ард номын хутс эргүүлэн суугаа 40 гарын насны эмэгтэй өмнөөс нь харан суух залуу бүсгүйд тэрхүү номыг доотон уншиж өгч байв. Номын хутс алгаараа дарсан бүсгүйн жижигхэн гарыг тэрхүү салхин илбээдж байх шиг таатай. Тэргүшгүй олон жилийн тэртээд, тоолшгүй олон төрлийн чандад, хөх тэнгэр хөрвөж, хөрст дэлхий шилгээсэн усан галав ертөнцийг залгиж хансны дараа, их уст далайн ёроолд нялцгай замаг болон мэндэлсэн хоёр сүнс, сүрээр дарагч их усны доор нэгэн үеийг бараад, наалдамхай биеэ хуваан хувилж, олон хэсэг салгалгүй авч үлдсэний үрээр өнөөх усанда загас болж төрөөд, бас нэгэн насыг илээхдээ өөдөө үлийн тэнгэр ширтсний авралаар газар дээр мөөг болон ургаад үлсэж явсан аяны хүн түүнийг нь эдэж гол залгасны ёроолоор тэр хүндээ үнэн ч ноход болон мэндэлсэн юм. Хөвгүүнийх нь амийг аварсны буйнаар хөх тэнгэр тетэнд хүмүн заяаг хайрлсан гэдэг. Бүсгүйг ийн унших цуур өмнөөс нь хараад сонсож суусан залуу бүсгүй ам даран эвшээгээд дээш сунах гиснэ санаанд завсан бололтой ширээ тохойлдон өөдөөс нь хараад сов. Бүсгүй цааш уншсаар л байла. Төрөл тутамдаа хамтал явах учиртай хоёр сүнс төрсөнч эргэж уулздаг. Нэгэн ихийн хэвлээс зэрэг төрөн ихэрлдэж нэг нэгээр ээлжлэн ахан дүүс бололцсон ирж бодсаар олон төрлийг гэтлэгжээ. Тэд аштын өрөөлөөр ийн явахдаа арвай буудаа мэт арван их буйны үр цоглуулсны бэлгээр эрдэм чадал нь нэмэгдэж илтэд үзүүлэх хүч нь хуралцсаар аваа. Тийм нэгэн төрөлдөө тэд бурхны олон шавнарын ном хурхийг даган баясаж нөгөө төрөлдөө номын гэгээнд нэвтэрсэн хуврагууд болж ах үед тэдний хүч тэнгэрийн талд сая нээсэж бурхад шидэ хайрлан газарт гал усыг эрхшээгч хүмүүн заяаг зөөлгөхдөө багахан шалгуур дагалдуулж нүгэлт гөрөөчний гэрт илгээжээ. Нэгэн ихээс ихэрлэн төрсөн хоёр хүү улаан зорв байхдаа л шидээ үзүүлж эхэлсэн агаад нэгэнд нь хоол өгөхгүй удах төдийд үйлгүй тэнгэрээс усан бороо цутхан орж нөгөөг нь хайхрахгүй сатаарах төдийд л тулганд буй галинд л өөдөө дээшээ дүрэлцэн цоролцдог байсныг хөрхий ихэнч тэр хүндий даган нутгалсан айлын хүмүүсч тэр ойлгоогүй юм. Ийм хачин үзэгдэл энэ нутагтлав болж байгаагүй тул байхш тасарсан хүмүүс хоёр хүүгээс бусдыг нь холбон бодож ил учир шалтгааны уг үндсийг ололгүй орхижээ. Ийм уншиж дууссан бүсгүй намын хуудаснаас харцаас алган өмнөөс уух залуу бүсгүйд хандан. Совта, энэ үнэн болов? Үнэхээр хамт явах ёстой хүмүүс гэж байдаг гэж юу? Чигт хоёр ч гэсэн ихч төс болоод ингээд хамт явж байгаа уус юм болов? Химэн асуухад өөдөөс нь хараад сууж буй жижигхэн цахан бүсгүй үл мэдэг толгоо гэлжээлгэн. Мэдхгүй юм да, сандар ихч. Та яагаад ийм толгой гашлахсан зүйл уншиж байдаг юм бэ? Химээгээд сутласаа босон сониаснаа буйдан дээр орхисон цүнхээ онголгон гар утсаа гарган дэлгцээг нь нээж харав. Би энэ хүүхдийг гидсэндээ тээсэн цагаас хойш нэг иймэрхүү сэтгэвтэй ном сонирхон уншдаг боллоо. Хүүхэд бүхэн өөр юм да. Би октоо гидсэнд байхад бараг ном уншдаггүй байлаа химээгээд урагш баг зэрэг төрсэн гидсээ хайрлан илбсэн мөнөөх бүсгүй. Үнэн дээ хүн ихээс төрөөд ганц утаал амьдраад буцдаг бол сайн муу хүн байх нүгэл буян үйлдэхийн ялгаа юу байна химээн асуух хариулахын завсар эргэлцэн өгүүлээд номын хавцыг хав. Саяын эгчийнхээ хэлсэн үгийг халтхан сонссон бүсгүй. Тэгвэл хүн олон удаа амьдардаг гэдэг нь үнэн байхаа гэж ханг тухан хэлв.
хүн олон удаа амьдардаг юм бол нас нүцснийхаа дараа хайчдаг юм бол энэ номонд бичсэн шиг төрөл сэлгээд л явдаг юм болов. Тийм бол миний энэ хүүхэд ханас ирж байгаа юм бол надтай ямар холбоотой юм бол химэн хилээд гидсэн дээрээ гараа зөөлөн тавьж бодлогшрох ихчихээ яриаг сонссонгүй юу гэлтэй. Гарт зурс биччээ гэж зөөлөн хэлсэн бүсгүй нүдэнд нулимс сэвлээд ирв. Сайхан л хүний амьдрал мөнх бусын дундаас асуулт хайцуусан сондор суудлаасаа өндийн босоод түнд ойртон гэрж дэргэдэн сууч үсийн нэлбэв. Совда, миний дүү, чи хань жилтэйгээ учраа олж эвлэрэх цаг нь болсон. Та хоёр ч хүүхэд байхасаа л хамт байж хин хэнийгээ амьдралын ханаа болгосон хүмүүс шүү дээ. Яг юу нь болохгүй байгаа юм бэ? Аавын санаа зовоод унтаж чадахгүй байна. Чи автаа уцаар яраарэ гэж хэлв. Совда товчшиг жижигхэн хар нүдэндээ тонорч ирсэн нулимсыг ансгандаа шингээхийг хүссэн үү? Нүдэ ансан боловч хархан нүдэнд нь тонран ирсэн нулимс аягнаасаа хальж хацрыг нь даган орсож эхлэв. Тэр яах вэ ихч минь гэж хэлээд нүдэ нээсэн бүсгүй нулимсаа арчингаа ихчихээ өдөс гимшил тейсэн харцаар ширтэж гидсэн дээр нь гараа тавиад бид очроо олчихно уу? Харин тал элдүү юм бодохгүй сэтгэл санаагаа тайван байлгаж хүүхдэд төрүүлээрэ. Иймэрхүү ном их уншиж яах юм бэ? Бүх юм болдгоор л болно шүү дээ гэж хэлээд явхаар өндөв. Савда, чи маргааш дуур үзээрэй. Магадгүй би ахин тайсан дээр гарахгүй ба гэж хэлэхэд нь хуцаа амсаж байсан бүсгүй. Таа чи юу яриад байгаа юм бэ? Яагаад дахин тайсан дээр гарахгүй гэж химээ гайхширан асуув. Сандар сайн хэлсэн үгээ эргэн сансан болтой толгой сэгсрэн инээмсэглэж гитсээ заагаад гитс томорхоос өмнө амжиж тайсан дээр гарна гэж хэлж байгаа ухаантай юм. Төрсний дараач мэд тайсан дээр гарч доол чадахгүй биз. Энэ бол миний мөрөөдлийн дуур. Би энэ дуурийн гол дуур тоглон тэр бүсгүйн дүрийг тайсан дээр амлуулахыг хичнээн их мөрөөдлөд гэж Сандар хэлв. Тана урлагийнхан их сонин олсон шүү. Мөрөөдлийн хүртэл тайз. Би ч яах. Гард дээр эвлэрэх үү, ингээд салах үү, сэтгэлээ сэргээж гой дайшин завах үү гэх мэт ойр зургийн юм бодох юм гэж хэлээд явхаар Сандрыг үнсгэд. Ихчих юм өрөдлөг чи ойлгоно химээгээд аманда нэгэн дууны аялгуг зөөлөн аялсаар совдыг гаргаж өгөхөөр өөдрөө алхацгаав. Та дандаа л энэ дууг аялж авах юм. Ямар учиртай юм бэ гэж совдыг асуухад. Чи маргааш дуур үзээд мэдэх болно. Битгий унтаарай гэсэн үгтэй юм гэж хэлээд дүүгээ дахин үнсэж хаалгаар гаргав. Сандар хаалга хаасныхаа дараа төрүүнээс хойш зөөлөн аялаж байсан дууга улам чанга аялан дуулж гэр дотоороо алхасаар төрүн сууж байсан сандал дээрээ ирж сонгоо дутуу орхисон номын хуудсыг нээн өргөлчлүүлэн уншив. Харин тэднийг 3 нас хүрэхийн алдад эцэг нь нэгэн өдөр дагуулан явж бэлтрэг сойлуулахар чонын өрөнд оруулахад нэг нь л гарч ирсэн бөгөөд нөгөө нь хичнээн хүлээснэж эргэж гарч ирээгүй юм. Тэр өдрөөс хойш хоол хайсан бэлтрэгнүүд үүрнээсээ гарн орон бор хоног шар өдөр элж байсан ч тэднийг сойлохоор орсон хүү хадад асган дундах чонын өрний чулуун хананд шингэчихүү гэлтэй сургаггүй дуусчээ. Дараа нь чон бэлтрэгнүүдээ аваад үүрээ орхин явсны хойно тэр давчуухан үүрэн дотроос хөвгүүнийг хайн нэгчсэн боловч хүүн саарл өдрүүдийн манан сөвлөн саарл чонтой хүзүү холбон жилээчээ гэдгийг ойлгосон юм. Ийн нэг нь хүн сүрэгт нөгөө нь чонн сүрэгт ижилсэн явсан хоёр ахин уулзалгүй сорог тасарсан агаад хожим хойно олон жилийн дараа баруун хойтдох аглаг хөвчийн дунд эхээс төрж эргнээс унаагүй нэгэн шидэд хүмүн өөрөө гарч ирсэн тухай яриа өдөр өдрөөр чихтэлсэн сонсогдож эхэлжээ. Ийн бой бий бойд нутаг алсарсан ах дүү хоёр бисээ мэдхгүй өссөн боловч хожим хойдод гал ус хоёр харшин зүрх гамшиг тэмцлийн ихэн тэнд бүрлдсэн юм. Үнэн дээ ил бүхний буруутан нь саарлч чану. Эсвэл бэлтрэг сойлуулахар чонын өрөнд оруулсан эцэг нь бор эсвэл эхлэл төгсгөлгүй үргэлжлэх үеийн мөрт уяаны үл тасрах утсыг ахиухан татаж тавьсан хувь тавилангийн тохуурхлуу гэдгийг тэд одоо хүртэл мэдээгүй яваа юм. Үүнийг
үл өгүүлэн хойдод үлдэй. Харин тэд хорвоогийн үнэн хийгээд худал, хар ба цагааны туйл болон өнөөдрийн хүртэл бидний донд байсаар байгаа нь магад юм. Үйл гэдэг өрн бүрлдсэн өнгөрсөн цаг хийгээд үндэс нахиан боловсрч гүйтсэн өнөө цаг өөрч барах, үндэсгүй болтлоо барагдаж дуусах ирээдүй цагт харьяалагдах гурван цагийн хэлхээс агаад түнд цөвлсөн эрхний 108 ширхэг луга нэгээс нөгөөд шилчин өртөөлж байдаг ачгүй. Тэр өдөр Сандрын уншиж байсан намын тухай ярилцуулж, ихчих эмрүүдлийг өөрөөхдөө харьцуулж, хүний амьдрал, мөнх бусын тухай бодон тэднийхээс гарсан совдын бодол ухаан төдөлгүй л гард химээх буржгар хар үстэй шингэн сахал зөөлөн харцтай ханичлийнхаа тухай бодлоор солигдсон түнтэй эвлэрх үү эсвэл ингээд салах уу гэдгийг шийдэж ядан байсан. Анхандаа салж хагацхгүй мэт ижилдэн байсан тэдний амьдрал цаг хугацаа өнгөрөх тусам дундуура хөшиг татсан мэт улмал тусгаар болсоор ялимгүй нэгэн маргаанаас өөдөн салт царнах дээрээ тулж ирснийг гайхна. Гардаас бурууг хайх боловч өөртөнч бас тэр буруугийн тал хувь нь ноогдох юм шиг. Үнэндээ залуу гэр бүл хамт амьдраад хэдэн жил болохын үест нөгөөх их хайр нь баг багаар хөрч өйдөд салах шалтаг хайж эхэлдэгч байж болох юм. Маргааш өдөр нь совд ихчихээ мөрөөдлийн биелийг харахаар дуурийн театрт очихоор бэлдэв. Шинээр нь аваад огт өмсөөгүй хар даашин заа өмсөж хүзүүндээ урт совдон хэлхээс зүүн талинд харав. Тэр совдонд дуртай. Нэр шиг нь дотно бас чамин санагддаг болохоор олон гоёлын дундаас совдон зүйлтийг сонгодог юм. Оройн 17 цаг төхөж байхад гэрээсээ гарав. 2 цагийн дараа эхлэх тоглолт байсан ч эртхэн очиж суудлаа эзлэе гэж бодчихэ. Үнэндээ өглөөнөөс хойш эргэлзэн байсан ч нэг л асуултандаа хариулж чадахгүй байсан нь гарттай хамт дуур үзэж харилцаагаа сэргээе гэсэн бодол байсан ч хүйтэн хүндиймэд болсон түүнийг гуйж уцаар залгна гэдэг өөрийнхөө үнцнийг бууруулж байгаа хэрэг гэж бодсон тул адсан саар л байлаа. Ийм хайр гомдол хоёртойгоо тэрсэлцээр дуурийн театрын хаалгаар ороход үзвэр эхлэх цаг болоогүй байлаа. Арай эрт ирцэнэ мэдсэн бүсгүй Сандр ихчрүүгээ залгахад утсан салгаастай байв. Хүлээлгийн сандал дээр сууж байх зорн театр үзэгчдийн өмнө тахмийнхаа хаалгыг нээв. Цун орсон олон үзэгчд суудлаа эзэлсний дараа дуурийн театр хүнд хилэн хөшгөө алгуур нээн тоглолт ихэссэн боловч Сандрын дүрд огт өөрхөн тоглож эхлэв. Тэр тайцсан тэр гарч ирсэнгүй. Ерөөс мөрөөдлийнхөө дүрд дуулсангүй. Гайхаж хатарсан совд тоглолтын завсарлагаар гадагш гарч Сандрын гар утс руу залгав. Төний гар утс салгаатай хിവэр. Өрөөнд нь хурч ачив. Хинч байсангүй. Тайсны ард арай ядан хүрээд Сандр хаан байгааг лавлахад түүнийг харсан хүн байсангүй. Яагаад түүний дүрд өөрхөн тоглож байгааг асуухад орлон тоглогч гэсэн үгийг тэднээс сонсов. Эгчин тоглолтонд ирээгүй болохоор орлон тоглогч тайсан дээр гарчээ гэдгийг ойлгосон бүсгүй гадагш гарan дахин дуутлаг хийсэн боловч анаа л утсан салгаастай хിവэр. Мөрөөдлийн ходорыг бүтээх гэж хичнээн догтолж бас яарч байла да. Яагаад ирээгүй юм бол гих бодолд эцлэгдэн байх зурна. Цун мэд хар хормойтой хостол өмссөн 40 орчим насны өндөр хүн хүлээлгийн сандал дээр ирж дэргэдэн суухдаа совдыг ажиглан харав. Уучлаарай. Чи Сандрын дүү мөн үү? Их айдлахын юм гэж тэр хүн асуув. Тийм ээ, би дүүн вэ. Игчих хайгад олдоггүй. Та игчих хүлээж байгаа юм уу? Гэвэл. Тийм ээ. Тэр намайг тоглолт үзээрэй гэж хэлсэн юм. Гэтэл өөрөө байдаггүй. Гэв. Тэд ийн ойр зуур ярилцсан суутал сая совдын гартаа хатгсан утсанд дуудлага ирэв. Яран харвал хүргэн ах хүрлээ залгаж байла. Явч нэг юм боллоо гэж бодсон бүсгүй харилцаурыг яран авахта хүрлээха Сандр ихч хаан байна. Яагаад тайсан дээрээ гарахгүй байгаа юм бэ гэж асуухад хүрлээ. Хэсэг чимээгүй осноо. Ах нь эмлэг дээр байна.
Эгч нь ажил руугаа очиж яваад осолт оржээ гэхэн дуулдав. Дөнгөж сайхан мөрөөдлийнхоо тайцан дээр гарч ирэхийг нь хүлээж байсан сод эгчийг эмлэгт байгааг дуулаад өөрийн ирэхгүй хоолон чичрэв. Айл эмлэгт вэ гэж арай ядан асуусан бүсгүй нулимс туслуулан толгой дохоод харилцуураа салгахдаа өнөөх хар хослолтой хүнд хандан эгч осолт оржээ, одоо эмлэгт байна гин гэж хэлээд хариу сонсолгүй хаалгаруугүй. Бүсгүй гадагш гарч зогсоолоос машина аваад жолооны ард сун хөдлөхдөө нөгөө хар хослолтой хүн гадаа хаалганы дэргэд зогсож байхыг халтхан харж амжав. Яагаад? Яагаад цаавал мөрөөдлөө биелүүлэхийн даваан дээр осолд орно гэж? Театраас эмлэг хүртлэх урт замд нулимс цовуулан явсан бүсгүй өнөө өглөөхөн үүрээр зүүдэлсэн тотхон зүүдээ эргэн санахдаа ахаад л нулимс цовуулав. Өчигдөрхөн л үргэлж хамт байдаг хоёр сүнсний тухай уншиж өгч байсан эгчтэйгээ хамт аль эрт тэнгэр тодсон ээжийнхээ хоёр талд гараас нь хөтлөн алхаж явна гэж зөөдлсөн. Ээжийнхээ хайранд сэтгэлд үрсэн тийм жаргалтай мэдрэмжийг энэ яваа насанда зүүднээсэл олж мэдрэх боломжтойг дараа нь сэрсэн хойноо ойлгосон юм. Бүх зүйл бодтой. Амьдрал хатуу мэд боловч бидэнд ой дурдтахал зүрх сэтгэлийн минь гүнд зүрмэглэж байдаг зүуд гэдэг зүйл шүн бүр айлчлан ирдэг нь хичнээн сайхан билээ хэмээн бодсон бүсгүй тухайн үед аз жаргалаар дүүрчих шиг санагдаж байлээ. Ийм жаргалтай зүудээр ихэлсэн баяр төдөр нулимстай хүнийгээр үргэлжлэнэ гэж хэн санах вэ? Итгэл залбирал тентээсэр эмлэгт яаран ирэхэд нь бүх зүйл болоод өнгөрчээ. Битгий унтаарэ, битгий унтаарэ химээн өчигдөрхөн сануулн дуулж байсан эгч нь өөрөө дахин сэрэхгүйгээр энэ амьдралаа төгсгөж үрд унтсан гэдэгтээ эвлэрч чадсангүй. Ерөөс унтах цаг нь болоогүй байхад төрүүлээд унтчихсныг нь ойлгож чадсангүй. Хайртай эгч нь өчигдөрхөн уншиж байсан номтойгоо хамт, дуулж байсан дуутайгаа хамт, хүслэн болсон театрын тайцаа ханижил, гурван хүүхдээ орхиод зүгээр л унтаад өгсөн гэдэгт яаж итгэх бэлээ? Ийн цаг хугацаа хорон мөч бүхэнд өмнөн тодрох гуниг хагцлын нулимст манан гатлан тэрхүү хагцалт өдрийг барахтаа л эвлэрхээс өөр аргагүй үнэн гэж байдгийг ойлгосон юм. Харин энэ гунигт өдрийн төгсгөлд нэгэн хачин явдал тохиолдсон нь нүүр номд дүнгэ цайхан оруулсан эгчийн бичлэг нүдэнд тосчээ. Өнөөдөр энэ орчлонг орхисон хүн яагаад одоо нүүр номдо бичлэг оруулсан байх вэ? Өчигдөрхөн дүүдээ дуулж өгч байсан аялгуут дууны үгс жихэнд нь ханганан дуурсах байдал совтын хамаг биеийн хөшин газар гадас мэд зоогтчих шиг болов. Өчигдөрхөн асуулж байсан эгчийн асуулт. Хүн өд олоод хайчдаг юм бол өд осныхаа дараач амьдрсаар л байдгүй. Хэрв тийм бол Сандар одоо хаана байгаа вэ? Тэр яаж нүүр номод илгэн бидэнд энэ бичлэгийг илгээсэн байх вэ? Гайхаш, эргэлзээ, айц дагуулсан, орооцолдсон олон-олон асуулт хариултаа нэхэн уник хагцлын нулимст манг сөвлөн өнөөхөл аялхуут дүн их шиглэн байх вэ? Совд эрэхгүй чихээ даран доошсов. Зүуд нойрных нь манан нэвтлэн, тэртээ алсаас дуурсах, танил хэрн чихэнд чиртэй аялгуунд хөдлүүлэн, сондор энэ өдөр нойрноос иржээ. Түүнд одооч, дэрэгд нь тасралтгүй дуугарсаар л байгаа утасны сэрвэлгийг яран очиж унтраах хүсэл төрсөнгүй. Харин дөнг цайхан зүудний тэртээд зогсож байсан жаргалантын даваа гэж хин нэгний нэрлсэн хад асагтай өндөр даваан дээр зогсож байсна эргэн санав. Цэлийсэн уудамтал хаяа хизгааргүй үргэлжилж өдийн наран золай дээрээс төөнөн халууд өгж байсан.
жин өдийн тэрхүү нарандор нацарам намгүмд чухам юу хий зогсоогоо сандар ойлгоогүй юм. Орын тоглолтонд ол яарч буйгаа санан эртлэн босох учиртай гэж одож байсан ч сэрч чадахгүй л байлаа. Ядаж дуугаа давтаач гэж далт нэгэн ухамсар түнд сануулан байсан тул хоёр нүдний үзүүрт цэлийх зах хязгааргүй тэртийг сарвчлан дуулж байсан. Ягаад ч юм дуртай дуугаа дуулаад л аймар. Битгий унтаарэ, битгий унтаарэ химээн сонгодог хөгжмийн аялгуунд уянгалуулан дуулдаг эрдүү хоолойтой дуучин эрийн яг эсрэг өнгөөр бүсгүй хүний нандин эрхэмсэг уян зөөлөн хоолойгоор тийм дуулж зогсоход хорвоо ертөнц зах хязгааргүй мэт сонгоглож байсан. Гэтэл даваа ууд цовон гарч ирсэн хоёр морьтон дэргэд нэрж мориносоо буугаад ово тойрон чулуу өргөж байснаа дороо зогсоцгооч төрөөхөн сондрын сарвчлан харж байсан уутам талын зүг ширтэн хоорондоо ярилцаж байсан. Тэдний яриа тэгтэл сайн сонсогдоогүй юм. Харин эрэхтэн газраас ямар нэгэн зүйлийг авч нойтон шорог нь арчин дэрэгдэх бүсгүйхээ үсэнд нь зөөхөд л үсний хавчаар эсвэл даруулаг өгчээ гэдгийг мэдсэн юм. Ин алсад цайран харагдах илчилгүй талын зүг ширтэн зогсоо танихгүй хоёр хүн өөртөө хүйн холбоотой тэднээс ол болон өнөө хүртэл цаг хугацааны савсалгаар үргэлжилсэн 100 илүү жилийн түүхтэй удмын хэлхээс үргэлжилж жаргал зовлонгийн шаргал өдрүүд өөрийнхөөрөө бичигдсэн гэдгийг сандар хэрхэн мэдэх вэ? Гагц хөө түүний хархан үсэн чигтгсэн саран хэлбэрт тэрхүү совтон даруулга үдийн нарны мянган мянган засаргийг өөртөө шингэн туяархыг хараад пи үнийг хаана харлаа гэсэн зурс бодолтой нь хамт тэрхүү хүчит туяа хамаг биеэр нь тархан дарахсаар бодол бүхэл буй биеийн өөрөө гэрэл олчих шиг санагдж байлээ. Гэтэл өнөө бүсгүй үсэндээ зүсэн даруулгыг авч харху ууд шидэхэд ганц ширхэг цагаан сувд хов хүсэрч сандрын зоргор хар хөмсгтэй алаг нүдний дэрвгэр сормөсний завсар ойч ирээд орчихсан билээ. Сандар элсний ширхэг мэт ганц сувдыг гаргахаар салих сөрн төргөж нүдээ мянгантай нухавч сувдыг залгичихсан мэт улам цаашлан торсоор уусан алга болов. Ин нүдэн ухлан зогсож байтал нарны туяа алгуурхан цайрч цагаан өнгөнд цөлигдэн байснаа төдөлгүй өөрө төрөөхөн харж байсан илчилгүй талын дунд очичихсан цагаан навчид сагалгар модны доор зогсож байсан. Эгэл налгар намрын тал шиг хэрн зөвхөн өнгөнд л өөр цав цагаан навчис хаа сайгүй хуйлран эргэлдэж хөлийн доохур орооцолдон хөглөрч байсан. Алсад солонго татаж тэнгэр тэр яра цэлмсэн энхэн агшинд ганцхан модны навчис гэхэд газар дэлхийг тэр чигт нь бүрхэж байгаа юм шиг эргэн тойрныг л цагаан өнгөөр өвч золж асан нь отооч нүдэн татхан. Сандар тийм үцсэглэнд байгаль дэлхийг урд өмнө хараагүй билээ. Оцны сэрүүлэг чирт дугаа хадасаар ахвэд зэрэгцэн хэвтэж ясан нөхөр нь босож гар утсаа аван сэрүүлгийг унтраав. Ашгүй химэн зөвхөр тэрш ясан янцтай амандаа хилээд ахин тэр мотны дэргэд хүрхсэн гэхдээ нүдэ айнан унтах гэсэн ч нойр нь хөрсөнгүй. Сүүлийн хэдэн жилийн туршид өглөөний 6 цаг тогтмол босаас хорчсон тул амралтын өдрөөрч ахиухан нойр авъя гэд чаддаггүй димэл эрт босчихсан сууж байдаг болсон. Хүүхдүүд ч алгуур босчихож байгаа бололтой. Угаалгын өрөөний хаалга ээлжлэн дуугарч хүмүүс гэр дотор нь холхиж эхлэв. Залхууд нойрносоо салж чадан өндий хөөр хэвтэй сондрыг ингэж нойрмлохыг хараад хин нэг нь дуутан сэрэх ёстой боловч хань ижлэнч тэр хүүхдүүд нь ч тэр яран сэрэхгүй байгаа нь жаахан унтыг дээ гэж бодсных хэмээн эрүү бодолтын дээш гарн хэсэг эвтээд ажилдаа эрт очиж дуулахгүй. Ажилдаа эрт очиж дуулах дуугаа тавтах учиртай. Яагаад нойрмоглоод байгаа юм бэ? Гэж өөрийгөө зэмлээд дэвшүндив.
Дасан сурснаара угаалгын өрөөнд цаатаж, дараа нь гал тогоон цайлахаар ортол том охин нь өглөөний цай бэлдсэн бололтой тэд ширээ тойроо цуучсан цайлж байлаа. Энэ байшинд нүүн орсноос хойш тэд олон жилийн туршид ширээ тойрон өөр өөрийн судалтаа сууж цайлдаг болжээ. Сандар ширээний ард судалт очин суусан боловч түүний өмнө бусдын адил өглөөний цай бэлдэж тавиагүйг харав. Ээжигээ орхичихсан байх шүү дээ гэж хэлээд өөрөө очиж хөргөгч ангойлгон айганд цөв хийж уугаад дараа нь яаран хувцас өмсөх зураа. Би эртхэн гарлаа. Хүрлээ. Чи хүүхдүүдээ хүргээд өгчхөөрэй гэж хэлээд гэрээсээ гарав. Гадаа гал шаргал намрын тал налайж навчсын хуйлрал эргэн тойрныг бүчин хөлийн доогуур орооцолдох өнг өнгийн навчис хөгжмийн аялгаунд найхан бүжиж байх шиг л санагдна. Амьдралын өдр хоногуд жаргал зовлонгийн цуглуулга адил баяр гунигаар хэрэгч амьдарч аваа минь л хувь ерөөл юм да химээн яагаад ч юм зүрхний үгээс бодон машинаа сан хөдөлж манхайн цааж буй үрийн гэгээ караачлан зам дээрх автомашины урсгалд нийлв. Өмнө битүү төгжрлээдэг зам яагаад ч юм сэлүүхэн юм шиг санагдна. Машины хөгжимд танил аялгау хөвөрнө. Энэ аялгауг сонсохоор алс дертэд өрн дуудсан эрхчлөөд мэдрэмж төрдөг. Магадгүй энэ дуу түүнийг өд шиг өднөөс ч хөнгөхөн болгож тэрхүү зүрх сэтгэлийнхэн эрхчлөөт мандалда зөвхөн өөрийнхөөрөө бүчхийг өрн дууддаг болоод ч тэрөө жолоо барьж авахдаа үргэлж шахамл сонсдог юм. Ер нь Сандар бүх амьдралынхаа туршид олон олон туршилт хийж явсангүй. Дуртай амт, дуртай хөгжим, дуртай орд ирнэж нэг их солигдож байсангүй. Амьдрал үргэлж исээр ах үед энэхүү гайхамшигт аялгау игшгэлсээр л байх үзье. Үнэхээр замын төгжрөл баг байсан тул ажил дээрээ эртхэн очиж амжив. Өнөөдөр тавигдах дуурийн гол дурд дуулах үчиртэй тул ийн эрт ирсэндээ олцоорхож ажлынхаа үүтээр орв. Үүдний жижүүр баарай гэх хөгшин түүний бараанаар л мэндэлтгсэн. Энэ удаа ажилтай байгаа юм байлгүй. Түнтэй мэндэлсэнгүй. Шатар дээш өгсөн өрөөндөө орв. Театрын энэ өрөөнд дөрвөн дуучин өөд өдөөсөө харан суудаг. Сайн хань ижил, сайхан хамт олны буйнаар дэлхийн олон орны театрын тайзан дээр сонгодог урлагаар ясалж явсан түүний хувьд магад жаргах гэжэл энэ ажлыг хийдэг мэт санагд. Ааш зан, авиас бэлгээр бусдаас дутаад байх зүйлгүй түүнтэй хэн бүхэн л ээлдэг сайхан харилцсан. Үндэ бол Сандар тэр энэ гэж алагшсалгүй хэн бүхний зовлон жаргалын дэргэд бай чаддаг торхон биендээ томцсон сайхан сэтгэл тээж авдаг бүсгүй гэж ажлынхан нь ярина. Харин энэ удаа өрөөндөө ороод баггүй гайхав. Түүний ширээний ард залуу дуучин охин сууж байлаа. Дэрэгд нь очиж босхийг хүлээн зогсдол өнөөх нь бассангүй. Сандар цүнхэн ширээн дээр тавиад уучлаарай би ширээн дээр сууж болох уу гэж өчрлэн хэлтэл өнөөх нь хаан юу дуурав гэсэн шиг ийш тийш харснаа буцаад тонгоогоо суучхав. Миний төв басчихгүй юу? Би суудалтаа суумаар байна гэхэд нь охин сонссон үг нь мэдгэцсэнгүй. Албаар суудлаас нь босохгүй өдөөд байгаа ч юм шиг. Сандрын уур нь хурч юутайч гадуур хувцаа тайлж өлгүүрт өлгий химэн бодоод эргэх зур өнөөх охин. Найруулагч багшийн өрөөнд хуралтай гинэ гэсээр босож хаалгаар гарахад сондорч дагаж гарав. Тэнд хүмүүс хэдийн цугалчихсан байсан тул ширээний болонд буй судал олж сунгаа Сандар ширээг нь эзэглэгч өнөө охин ширээний нөгөө талд өөдөөс нь харц суухыг хараад найруулагч миний ширээний ард энэ охин суучхаад басахгүй байсан. Түүний манай өрөөнд хуваарлсан юм бол ширээ сааж өгөхгүй яасан юм бэ гэхэд найруулагч гартаа барьсан үзгээ оролдон өнөөх охин руу хараад чи Сандрын орнд тоолж байгаа өчигдөр ямар байв? Өнөөдөр сайн бэлдээрэ гэж хэлв. Найруулагчаа би гол дүрийн дуучин шүү дээ гэж Сандрыг хэлэхэд найруулагч хариу хэлэх нь бүхэл түүний зүг харсангүй. Уг нь миний л дүр юмсан. Энэ дүр тоглох гэж хичнээн олон хоног бэлтлээ дээ химээн дотроо ботсон бүсгүй энэ удаад үгээ залгив. Сая л Сандар ойлмарч юм шиг болоод эргэн тойрных нь хүмүүс түүнийг тоохгүй ядаж яагаад гол дүрээс нь өөрчлөснийг хэлэхгүй
зүгээр л дарамжилж байгаа юм шиг санагдахад нолим сай залгин хэсэг суугаад өрөөнөөс гарав. Харамсалтай нь хинч түүний араас дуудсангүй. Ямар нэгэн учир шалтгаан хэлсэнгүй. Зүгээр л бүгд дүлээ дүмб царайлан үлдэхэд урам нь хугарав. Энэ театрын төлөө. Үгүй юм, сонгодог урлагийн төлөө хамгийн үнэнч байж гэр орон өр хүүхдээ зайлан зүтгэдэг хүн нь Сандар билээ. Тэрээр гонигтайхан алхсаар хуучин өрөөндөө хурж гадуур хувцаа аваад гад гш гарав. Нэг л хачин гоник амтагдаад болсонгүй. Тэдэнд гомдоод жаах шиг ядаж хилчихгүй дээ. Чиний оронд өөр залуу хүн дуулах болсон. Чи зөвөр ойлгоорой. Бид залуу хүн тоглоулахаас өөр аргагүй боллоо гэд хилчихгүй. Химээ гол гоогдох адил гомдлоо зөөлн зайлгсаар намрын шаргал моддын дундуур жаал алхав. Урлагийн хүний насны намар дэндүү эрт ирэх нь гачлантай. Яг л энэ намар тэр хоёр адилхан юм шиг санагдна. Үнэндээ өнтэй урт намар ээжээ. Хүний амьдралын бүхэл байгаль дэлхийн бүхий л үйтгэрийг аргадан алгуур арчин угаах тийм их эрчим энэ намарт цогларсан юмсан уу? Хин мэдэх вэ? Цэсэрлийн дундуур жаал алхаж явхдаа л эхийнхээ өмнө гүйч аваад бүдэрч унсан жаахан хүүг хараад эхээс нь өрсөн очиж өргөх гэсэн боловч их нь яран ирж уйлж бүхүүгээ дээш өргөн аргадав. Сандарт ядаж сэтгэл гаргасанд нь баярлаач гэж хэлсэнгүй. Өглөө гэрээсээ гарахт нь том охин нь ээжийн хүн гэж тоож өглөөний цай бэлдэж өгөөгүй. Өнөөдөр ажтайг нь өөрхөн авчихсан. Яагаад ингэж яхаг асуухад аанал хинч дуугарахгүй. Саяын бүсгүй чалгаагүй. Их хүн юм бол өрийнхэн төлөө сэтгэл гаргасан хүнд баярлаа гэж хэлж болно шүү дээ. Ингэж хэлдэггүй юм аа гэхэд ядаж өөдөөс нь хараад инээмсэглэж болно. Хэрхэс яачихсан өдрвэ химэн бохомдон ажлынхаа гадна орхисон машинаасаа гэрлүүгээ хурдлав. Цагийн мөнхөд машин зулж байдаг зам өнөөдөр яагаад сэлүүхэн байгааг ойлгосонгүй. Хинд чим юунд чим гомдсоор нулимс цовуулан өнөөхөл дууны аялгаунаас тайтгарал хайсаар гертэ орж ирэхэд ахаад л мэл гайхаж орхив. Гэрт нь олон хүн ирчихсэн байв. Өдөр дүүрэн тайлж тавьсан готл. Хаанаас ийм олон хүн ирчихсэн юм бол гэж бодсоор датгш харуул. Үргэлж арчид зүлгэж байдаг ширээн дээр нь идээ ундаа дэлгэж тойрц суусан хүмүүс царайгаа барайлгаж. Том охин нь нулимсаа арчин хажуугаар нь өнгөрөхөд л юу болох нь энэ вэ химээ эргэлцэн бодоод нөхрийнхөө хажууд очиж сунгаа жихэнд нь. Чи ажилдаа яваагүй юм уу? Энэ хүмүүс яагаад энд байгаа юм бэ гэж асуусан ч тэр хариулсангүй. Дуугүй, дүнсийгээд л суух юм. Төдлөгүй, хаалганы хонх дуугарч ахаад л хүмүүс ирж байгаа бололтой үүдэнд шивэр авир гэлцэхэн дуултна. Тэгтэл өглөөхөн өөрийг нь үл тоосон найруулагч хамт ажилдаг хідэн хүний хамт орч ирв. Мөнөх ширээг нь эзлэгч залуу дуучин мөн л тэдний дунд байв. Хаалга нээгдэн нэгэн хүн орж ирсэн. Хар багаасаа хамгийн дотн найзалдаг сүхэ хаагаад өтгөн хөмсгөө зангидан алхсаар ширээн дээрч сув. Сүхэ химэн баярлан дуудсан Сандрыг тэр бас л харсангүй. Оюутан байхаасаа л хэлхэлдэн явсан энэ нэр Сандарт магад хамгийн ойрхон. Амьдралд нь аар сархан асуудал гарсан ч зорж очиход зовлонгоо тоочход нь хизээд чигч шулуун хэлж зөвлөдөг энэ хүн бүсгүйд ханичлээс нь тутхааргүй татна. Эрэгтэй эмэгтэй хүмүүс ингэр зөрүүлэхгүйгээр ийм дотн байж болдог гэдгийг сүхэгээс л мэдсэн. Гэвч тэр одоо бас л тэдний адил өөрийг нь үл том байгаа нь гачлантай. Хүн гэрт нь орж ирж байхад уурлаж гомдоод суултай биш дээ. Ширээн цувхыг горин аяга цай аяглаж өгөө. Магад энэ хүмүүс надаас уучлахгүй байх гэж байгаа. Эсвэл эднэр цугаараа нийлж намайг чадсан байх нь. Ата худлаа шүү. Чиний ажил бүх зүйл хивээрээ. Бид чамайг зүгээр л үл тоож тоглосон юм гэж хэлэндээ гэж бодов. Ингэж бодохтой зэрэгцэн сэтгэл нь уужирч хамаг бие нь хөнгөрөх шиг болов. Үхгүй мөн хачин хүмүүс шүү. Хүнээр ингэж тоглож байдаг химэн ботоод эргэж суудалтаа сун тэдний өдөөс инээмсэглэн харав.
гэтэл тэд хоорондоо ч үг дуугарсангүй. Дуугүй л доош тонгоон цай очсон суухдаа сандрын хүссэнийг биш огт өөр зөвл ярилцаад байх юм. Тэд нэг л гонхтой. Хүнээр тоглож байсан бол өдөд аль альнийх нь төвчээр барагдан инээж хөхрөх учиртай байсан. Тэгсэнгүй. Энэ урт амьдралд цөөн хитгэн удаа харсан нөхрийнх нь нулимс хацрыг нь даган урсахад л юу болж байгааг ойлгож чадав. Ханиа, та нар надаар тоглоод байгаа үсттэй. Юу болоод байгаа юм бэ? Чи яагаад ойлоод байгаа юм бэ? Гэхэд нь тэр хариулсангүй. Сандар гинэт айж эхлэв. Муу зүйл тохиолдсон юм биш үсттэй. Хүүхдүүд минь сая том охин ойлаад зурсан. Химэн бодоод яаран босож октоо бүртгэн өрөө өрөө гөрн оров. Том охин нь дэрэндээ толгоохоо наачсан мөрөн чичрэн хөдлж байх нь одоо хүртэл ойлаад л байгаа бололтой. Баг дунд охин хичээлдээ яваагүй өрөөндөл байх юм. Бурхан минь, аав минь, үгүй болчихсон юм уу гэсээр олон хүн цугларсан өрөөнд явж арахад хүмүүс анайл чимээгүй. Яалтч үгүй муу зүйл болчих. Магад би тийм зүйл тохиолдоход бэлэн биш байсан болоод л уу гашуудалтаа өөрийн ухаанаа барчгаад отол ухаан орж байгаа юм бэ гэж бодоод өөрийгөө гашуудлаас болоод галц урчсан явна гэж ойлгов. Би аавыгаа алдчихэ гэсэн гашуун үнэнтэй эвлэрч чадан сая ухаан санаанд бүрэн орж ирж байх хүн шиг дэн дун алхсаар нөхрийнхөө дэргэд очицсов. Нулимс нь зай завсаргүй хасгарна. Хаалганы хонх дуурч гаднаас гурван лам орж ирэхэд төвчээрийн тулах цэгэн норж ихэр татан ойлж аавынхаа хойноос эндлэн шаналж эцгээ алдсан үрийн завланг өөрч барах ямархан хэцүүг метрэн байтал арц хүчний үнэр гэрээр нэг дүүрч ах үед дулимсанд бүрлдсэн торолцох олны дунд аав нь совдын хажууд сууж байхыг олж үзв. Сандар ахаад л юу ч ойлгосонгүй. Үнэхээр аав нь өвд болчихсон юм бол хүмүүс түүний гертэн цоглон шүү дээ гэдгийг тэр сүулт ойлгосон юм. Хинч түүнийг тоохгүй, дуугарахгүй, өөдөөс нь эгцлэн харахгүй байгаа энэ эмзэгхэн хөндөрийг мэдрэхдээ зүудэлж байна гэж бодов. Магад цагаан навчид цаглар модны дор отооч байгаа тэндээ зүудэлж байгаа гэж итгэхийг хүсв. Гэвч хажуугаар нь өнгөрсөн хин нэгэн аяхтай цай хүл дээр нь асгаж орхиход л цочин өндийхтөө энэ бүхэн бодтой. Бодтойгоор барахгүй би өөрөө өгчихсэн юм биш үү зтэй химэн анх удаага ботов. Хэрэв би байхгүй болчихсон юм бол химэн бодсоор сондор суудлаасаа өндийн хүмүүсийн дундуур дэн дүн алхав. Тэгээд ширээний дэргэд буцан ирж зогсмөгцөө. Үнэхээр би нас нөхцсөн юм бол химэн ботод ийш тийш гарснаа. Үнэхээр би үгүй болчихсон юм бол энэ ширээн дээр байгаа тавхтай чихэрнүүд дээш нис гэж шивнэх агшинд зүүн чихэн хангинах шиг болов. Тэсхүүе бэрх хатгахад гараараа чихээ тарах гэж оролдов. Гэвч нэг л болсонгүй. Тэрхэн агшинд ширээн дээр байсан тавхтай чихэр алгуур дээш хөөрч үзэгдэхэд айц хамаг биеийг нь өвч бүрхэн хашгарав. Гэвч тэрээр ин хашгарч буй өөрийнхөө дуугч сонссонгүй. Оронд нь хаанаас ч юм бэ бүр төрхөн түрэн орж ирсэн нэгэн аялгүй сонсогдов. Түүний бие сэтгэл ухамсар бүхэлдээ тэрхүү аялгуунд захирагдан уусаж эхлэв. Одлгүй тэр айлгуунд хөглөгдөн лам нарын өмнө уйгж байсан арцны утаатай хамт хаа нэг тийш замхран арилж буйгаал бүр төр анзаарч явжв. Тасгар хав харанхуйд нисэн яваа ганц цагаан өд шиг зүг чигээ алдчихэ. Яг ийм л эрхчлөөт нисэлтийг мөрөөсөхдөө амьдрал турштаа дэлхийн олон орны тайзан дээр дуулж авсан. Сонгодог урлаг түүнийг нисэн дүүлэх эрхчлөөгөр дүүрэн амьдруулсан ч тэрээр энэ удаад амьдралаас, урлагаас, тэр бүхэл дуртай дуунаасаач хөнгөхнөөр мөнөх үл таних аялгуунд хөглөгдөн махан бие зүрх сэтгэлийнхээ дайдаас нисэн дүүлж аваага
мэдрэв. Хаяа хязгааргүй, үзүүр язгааргүй, шүнийн тэнгэрийн гүм мандал шиг хав харанхуйн дунд айц, ганцаардал, цөхрөл, харамсал бүхнээ хаа нэг газар орхиод ин нисэж байхдаа л энэ биеч бас хамт үлдээснийг эргэн санах агшинд туйлын нам гүм ертөнцид ийм нам гүмийг урд өмнө хаанаас ч олж сонсоогүй анир үгийн дундуур хөвж явв. Сандар чимээ гаргахтай чихвч зүгээд олж мэдэрдэг байсан туйлын дүлий чимээгүйг энхэн агшинд бүрнээ мэдэрч тийм эрхчлөөт амьдралаас, ахуйгаас, урлагаас, дуурайас ангид оршин буй энхэн агшинд л эрхчлөө гэдэг зүйлийн үнэн учрыг бүр төрхөн гадарлах шиг болжээ. Эрхчлөө гэдэг газарт үлдсэн амьдралынх нь хаа нэг тохиох өөртөө зориулж буй үнэт цаг бус. Эрхчлөө гэдэг бүхнээс ангиж ирсэн өөрийнх нь дотоод мэдрэмж хурд оюун санаанаас өөр юу ч тээж гараагүй, бийгүй, өмчгүй, зовлон шаналлгүй амар амгалан болохыг мэдрэв. Ийм мэдрэхдээл бид нүдэнд үзэгдэж гарт баригдах бүхэнд үнэн буй гэж итгэдэгч үнэндээ тас харанхуйн дундаас ч үннийг олж мэдэж болдог ажээ. Тийм бол энэ магад диваачин бицээ химээ бодох зорн хаа нэгтээс үл таних хоолой түнд. Энэ бол диваачин бишээ гэж хэлв. Чухам хин хаанаас хэлснийг мэдчих чадсангүй. Мэдэх чарга байсангүй. Ямар ч гэсэн гав ганцаар биш гэдгээл мэдрэв. Өнөөх туйлын нам гүм дахин ноёлж эхэлхэд ягаад ч юм унтмаар санагдав. Тэр унтсан эсгээч мэдсэнгүй. Нэг мэдхнээ хамаг юмс алгуураар хараас цагаан өнгөнд шилжиж өглөөхөн зүүдэндээ үтсэн цагаан навчид цаглаар мотны дор зогсож байлаа. Эргэн тойрон цав цагаан хосгүй үцгэлэнд байгалийн тэрхүү үзэгдлийг алмайрхан харж ахвайтал. Үнэхээр диваачин гэдэг нь энэ ачи химэн зөөлөн хэлэхэд нь өнөхтөө хоолой түнд. Энэ бол диваачин бишээ. Энэ бол 3 цагийн уулзвар гэж хэлхийг дуулаад эргэн харвал цагаан навчид мотны дараас нэгэн цээш нүцгэн залуу ер босон гэрж алхасаар дэрэгдэн нэрв. 3 цагийн уулзвар химэн энэ цагаан навчит мотны дор байна гэж зүтлээд сэрсэн билээ. Өдөөс нь харах өнөөх залуу эрийн санжингүй харц өөрийг нь тойрон алхах хэрн харцаас алгахгүй ажиглах байдал төрх нэг л танил санагдах авч оноож чадсангүй. Гэтэл өнөөх нь гараа алдлан. Тамшиг болжээ хүний орчлон. Таныг л хүлээж энэ шүү дээ гэж хэлэхэд нь л сая түүнийг хаан харснаа эргэн санав. Нэг жилийн өмнөсөн дүүгийнхаа төрсөн өдөрт яарч авсан сондор ихтэлгүүрийн цэцгийн тасгаас гоёмсог баглаатай сараан цэцэг боолгон авч гарсан юм. Тэрээр олон удаа бусдаас цэцэг авч бусдад бэлгэлж байсан ч яг үнэндээ тийм тансаг сайхан цэцгийн баглааг урт өмнө харж байгаагүй юм шиг санагдаж яв. Ногоохон ишин дээрээ тохилцох цав цагаан сараан цэцэг энэ удаад нэг ишинд хоёроор дэлгэрсэн нь бүр бахтай. Сэтгэл гарган бэлэглэх цэцгийн баглааг нь гартан аваад баярлан зогсох дүү охин совдыг ботсоор л их дэлгүүрийн шилэн хаалгаар гарч чигээрээ алхаж явахдаач цэцэгнээс нүд салгалгүй харж явсансан. Үнэн сэтгэл гэдэг өчүүхнээс ч илэрдэг бололтой. Цэцгийн дэлгүүрийн худалдагч охин түүнд ин сэтгэл гарган боож өгсөн цэцгэнд талархаж автал гинт түсхийх дуу гарч ямар нэгэн зүйл мөрөгөө тавх шиг болоод зогсов. Толгой нь янгинэн өвдөж юу босныг эргцүүлэхдээ л доош харж аваад танихгүй нэгэн эр хүнтэй мөргөлдөж орхисноо мэдсэн юм. Гайхамшигт цэцгийн баглаага газар тунгаж өөрөө ч чамгүй болмогцсон бүсгүйг өнөөх хүн дээш өргөн босгоод уучлал эрэх зуура. Тамшиг болчээ энэ орчлон таныг л харах гэж энэ шүү дээ гэж хэлээд гараа алдалж байсан. Тэгэхэд ч мөнөөх хүнийг хаана харснаа санах гэж бодолж байсан санагдна.
Ямар сайн тал. Тим танил царайг танилгүй өнгөрч магад дотн нэгний гомдоох вэ гэж бодохдоо араас нь яран гүйж очоод цовных нь ханцуунаас зөөлөн татаж. Уучлаарай, миний буруу. Би л замаа харахгүй явж биш ийм юм боллоо. Та зүгээр үү гэхэд нь өнөөхөн дуурахгүй байхад нь гайхсхийн царай өднө харвал огт танихгүй өвгөн зогсож байсан. Тэр хүн гайхсан янзтай ханцуугаа зөөлөн татаж аваад цааш явхад нь би хүн андуурчээ гэж бодсон ч араас нь огт харц салхаагүй хэрнэ тэр хүн яагаад өөр хүн болчихсныг эхэндээ гайхаж дараа нь андуурчээ гэж бодоод тайвширсан юм. Гэтэл тэр царай тэр хүн яг одоо 3 цагийн цаг хэмээх энэ л газарт өөдөөс нь хараад зогсож байх нь тэрээ.